За сайн уу залуусаа, шинэ 7 өдрийн төргийн weekly podcast маань эхэлж байна. За тэгээ бүгдээ алтнаас анализ эхэлчихье. За алтны хувьд бол бид нар юу бодож байсан бэ гэхээр энэ зоон бол 4 цагийн доо буюу 4 цагийн одоо SV high гэж бүгдээр ярьж байсан. За тэгвэл энэ зоон дээр хөдөлгөөн маань ирээд унах магадлал өндөр байна. Гэхдээ унахын тулд бид нар юу хийх вэ гэхээр эхлээд энд явжсэн гэхээр эхлээд энд энэ ойрыг нэг удаа сэтлээд дараа нь ахад энэ ойроо сэтлээд унах юм бол бидний хувьд бол арилжаанд ороход нэлээд боломжийн юм байна гэж харж байна. Яагаад боломжийн гэж харсан бэ гэхээр яг мэдээж эрэг нөгөө нэг ашиг алгадлын харьцаа маань гэсэн үг. Гэхдээ энэ дээр биднэрт арилжаанд орох нэг боломж олцсон. За тэрний юу вэ гэхээр энэ дээр хэдийгээр энд импульсын хөдөлгөөн явж байгаа ч гэсэн хэтрээсний хөдөлгөөн орж ирээд буцаад импульсын хөдөлгөөн явахдаа юм трендээр явсан байхгүй. Трендээр яваад энэ оройг энд сэтлээд тэгээд хэтрээсний орж ирээд энэ сэтэлсэн. За тэгээд энэ яхааргүй нэг спорт зон ч юм байгаа. Спорт зон чинь шууд унаал ороод ирсэн байхгүй. Тэгэхээр эндээс бид нар юу авах вэ гэхээр атресны хөдөлгөөн дээрээс нь сээлдүүл ер нь бол зүгээр болж ийн гэсэн үг. За ингээд бид нар сээлцснээрээ энд яг ямар хөдөлгөөн үүссэн бэ гэхээр энд бол хараа сэтэлж чадаагүй. Юу үүссэн бэ гэхээр сээлийн арилжаанд орох боломж маань бидэнд үүсэж одоо орж ирсэн гэсэн үг. За тэгээ энэ дээр бид нар энэ дээр сээлдсэн гэсэн. Цагийн атресны хөдөлгөөн хүлээж аваад бид нар сээлдүүл хамаагүй зөв арилжаа явах нэ. За тэгвэл бид нар сээлдүүл аль хавцаанаас сээлдэх вэ гэхээр за ер нь бол энэ хавцаанаас байж болно. Хаанаас ч байж болно тий. Маш одоо энд нэг resistance байна, энд байна тий. Тэгэхээр бага цаг дээр бид нар баталгаа авч ижил ер нь бол сeel харахаас аргагүй болж байна гэсэн. За тэгвэл бага цагийн баталгаа нь 30 минутыг харцгаа. 30 минутын хувьд даун тренд хөдөлгөөнтэй хөдөлгөөний импульсийн хөдөлгөөн яг одоогийн байдлаар атресны хөдөлгөөнтэй орж ирсэн байдалтай харагдаж байна. За энэ яг юу гэсэн үг вэ гэхээр буцаад унах магадлал байгаа. За буцаад унах магадлал нь хаанаас эхлэх вэ гэхээр энэ ойрыг сэтэлж чадахгүй буцаад унана. За энэ зоон одоо бидэд хэрэггүй. Тийм учраас одоо энд нэг зоон дутуу харагдаад байгаа. Энэ л болохоор аль юуны зоон нэлээ бүгдээр харъя. Энэ чинь нөгөө weekly time frame-ийн support зоон шүү дээ. Weekly time frame-ийн support зоон энд байгаа. Энд хүрэхийн тулд нэг чүд дутаад байна. За тэгвэл чүд дутж байгаа учраас 4 цаг дээр өөр бидэрт нэмэр болох үе зоон байна уу харцгаая. За энэ зооныг бид нэр энэ хараад байгаа юм байна. За тэгвэл дараагийн зоон угаасаа энд гарч ирж байна. Тэгэхээр атресны хөдөлгөөн орж ирээд буцаад унах магадлал нь энэ зоон руу унах магадлал байна. За энэ зоон руу унах гэх юм бол 30 минутуудаа хэрхэн хөдлөх вэ гэхээр нэлээд хоолын хөдөлгөөн хийнэ. За хэрэг эндээс унах юм бол нэг иймэрхүү байдалтай унаж магадгүй л ингэж унаж магадгүй. Гэхдээ заавал юм олон давлгаа өсгөхгүйгээр 2 давлгаар ч юм унах магадлал бас байгаа. Гэхдээ яг хэдэн давлгаа үүсгэнд хамаагүй гэдгийг бид нар угаасаа мэднэ шүү дээ. Яагаад гэвэл олон давлгаа нь чухал биш. Хэрэг олон давлгаа бидэд хэрэгтэй бол бага цаг руугаа ч юм оруулаад олон давлгаа хараад арилжаанд орох боломж байгаа. За тэгэхээр алтан дээр бол иймэрхүү хөдөлгөөн явж магадгүй учраас бидний хувьд 30 минутын дээр одоо яг сээлдий гэвэл гэхдээ энд маш урт импульсийн хөдөлгөөн явсан. За энэ импульсийн хөдөлгөөн 4 цагийн импульсийн хөдөлгөөн нэлээд урт яваад одоо атресны хөдөлгөөн орж ирсэн учраас 30 минутын хувьд атресны хөдөлгөөн орж 4 цагийн атресны хөдөлгөөн орж ирэхдээ 30 минутыг аптренд руу эргүүлж магадгүй. Ингэж магадгүй. Хэрэг тэгэх юм бол бид нар ийм тохиолдолд бид нар сээлднэ. За тэгээд ингэж сээлдэхтэй шүү дээ тий. Хамгийн ойрын за стол бас нэг иймэрхүү TP1-нд TP2-ын зоон руугаа гэсэн үг. За тэгээд за нэг нь хавцаа. Тэгээд TP1-ийн хавцаа. Ийм арилжаанд орчулж байна. За тэгэх юм бол 30 минут маань одоо ингэж харагдаж байна. За одоо тэгвэл хэрхэн арилжаанд орох боломж байна гэхээр нэг ийм боломж байна. Гэтэ энэ нэг амар явах магадлал бага шүү за. Ийм нэг боломж байна заа. За тэгэхээр энэ дээр бол TP1 утгагүй шууд TP2 руу явах юм боломж байна. За алтан дээр бол одоо ийм арилжааны нөхцөл харъя. За хэрэг 30 минут маань ап руу ирэх юм бол шууд одоо иймэрхүү хөдөлгөөнөөр ап руу эргээд за тэгээд энэ ап руу ирснээ дараа 30 минутын даун трендийн хөдөлгөөнтэй болох юм бол энэ маань биднэрт ийм арилжааны боломж өгнө гэсэн үг. За энэ маань 4 цаг дээр харагдах нь. За угаасаа энэ дээр ингээд зурцсан байгаа шүү дээ тий. За 30 минутанд за 4 энэ бол 4 цаг дээр ийм амар өндөр давлгаар орж ирэхгүй түрүүний 30 минутаар бүгдээр харчих. 30 минутан дээр ийм арилжааны боломж байна. Яг одоо заяа. Яг одоо сээлдэд за тэгээд ийшээ орж болж байна. Stop loss-ыг 30 минутын SV high дээр тавьж байна. За эсвэл одоо бүгдээр харцанж байгаад
30 минутын хэтрээсэнтэй хөдөлгөөн 4 цагийн одоо 4 цагийн хэтрээсэнтэй хөдөлгөөн 30 минутын даун трендийн хөдөлгөөнийг ап тренд рүү шилжүүлэх юм бол энэ ап тренд нь буцаага даун тренд рүү орох юм бол бид нар сэлдэж болж байна алтан дээр. За ийм боломж байна. За дараа нь бид нар юу хардаг вүлээ? Евро USD юу болсон бүгд харцгаая. Daily time frame. Daily time frame-ийн хувьд бол даун трендийн хөдөлгөөнтэй даун трендийн хөдөлгөөн нэвтрээсэнтэй хөдөлгөөн хурж ирээд за буцаад импульсийн хөдөлгөөн явах гэж байсан боловч энд байгаа хідэн одоо оройнуудын спортон дээр те ойсон байдалтай харагдаж байна. За 4 цагийн харах юм бол 4 цагийн хувьд техник оролт маань энд. Ингээд өмнөх ярол TP1. За яа. Өмнөх ярол TP1. За тэгээд daily time frame дээр харах юм бол дараагийн очих боломжтой зон ийшээ орж болох юм. Ингэж орж болох юм заяа. Гэхдээ эн чинь ингэж орж иртлээ удаа штэ. Удах буюу баг дараа 7 дараа 7 хоногоос ингэж орж иж магадгүй. Энэ дээр бид нар сэлдэн энэ дээр баядах юм арилжаа. Паунд yen дээр гарч ирж болох нэ. За Евро франк. Евростэй дээр харах юм байхгүй. Байхгүй штэ манайхаа тий. Байхгүй. Яг гэвэл долларын индекс нэг тал руугаа гарч иж бид нар евростэй дээр арилжаанд орох боломж байна. Евро франк дээр юу боллоо? Бид нар хацгаая. Daily time frame-ийн хувьд бол даун тренд рүү шилжсэн байдалтай маш урт хэтрээсэнтэй хөдөлгөөн орж ирсэн. За тэгээд одоо өмнөх еврол дээр ямар ч гэсэн даруулсан гинэ. Одоо спорт авсан байдалтай харагдаж байгаа. Тэгэхээр энэ яг юу гэсэн үг вэ гэхээр буцаад daily time frame-ийн хувьд бол хэтрээсэнтэй хөдөлгөөн орж ирэх магадaltaй. За ямар ч ороод ирсэн. За энэ нь болохоор weekly-гийн хэтрээсэнтэй хөдөлгөөнийг оруулж ирэх магадaltaй. Weekly-гийн хэтрээсэнтэй хөдөлгөөн орж ирэх юм бол нэлээд өндөр ийшээ ч орж ирэх магадлал байна. Тэгэхээр энэ дээр бид нар харж байгаа ер нь евро франк дээр байд бол зүгээр. За 30 минутын дээр аптрендийн хөдөлгөөн одоогийн байдлаар өмнөх оройгоо дараагийн импульс хөдөлгөөн сэтэлж чадаагүй. За хэтрээсэнтэй хөдөлгөөнд энэ унаад ирж магадгүй. За унаад ирэхдээ 4 цагийн цаг дээр энэ 4 цагийн жижигхэн аптрендийн хэтрээсэнтэй хөдөлгөөнийг оруулаад ирж магадгүй гэсэн үг. Тэгэхээр бид энэ тавиас нэг энэ хүртэл ч юм уу одоо богны баа хийж болно заяа. 30 минутыг харцгаа. Энийг бид нар 30 руу оруулж л та. 1 минут тэргүүлдэ 30-аас л хөдөл. Иймэрхүү. За тэгээ 30 руу оруулах юм бол 30 дээр нэг юм л харагдчих. Ингэж бид нар байдж болж байна. За. Энэ дээр бол яаж ч бид нар сэл харахгүй. Яагаад гэвэл том цагийн хэтрээсэнтэй хөдөлгөөн орж ирэх магадaltaй байгаа учраас иймэрхүү байдалтай байж болох юм да. Болох юм байна гэж харж байна. За тэгэхээр ер нь бол дээш харчлаа гэсэн үг шүү дээ. Евро франк болсон. За BTC-ийн хувьд бол би хэдэн 7 хоногийн өмнө би хэлж байсан. Энэ зон руу бүгдээрээ оруулчих л да. Энэ зон руу ороод ирчмээр байгаа байхгүй юу? Энэ зоныг цохол сайн л юм те. За ямар ч сан өсөлттэй явж байгаа. Хэрэг паттерн хардаг хүн байх юм бол энэ 30 минут дээр энэ амралтын өдрүүдэд юу болсон бэ гэхээр дэшегээ заддаг паттерн үүссэн гэж бүгдээр харж байгаа байлгүй дээ. Энэ одоо би паттерн их амар зурдаггүй болохоор чинь одоо энийг яаж зурд юм бол дөө. За паттерн зурдаг хүмүүсийн хувьд бол нэг иймэрхүү байдалтай ингээл одоо бүгдээрээ дээшээ хүлээе ч юм уу ингээл байж байгаа ах та. Иймэрхүү ч юм уу те. Ингээл бүгдээрээ эн чинь шууд одоо ингээл орж ирнэ ингээл хүлээж байгаа байх уу. Ингээд дээшээ зэтлээд ингээл бүгдээрээ бодож байгаа байх. Ямар ч зэн ингээд харцгаая. За тэгээд 30 минутын хувьд бол даун тренд рүү арай эргээгүй. Даун тренд рүү ирэхийн тулд энэ зоныг сэтэлэх хэрэгтэй арай сэтэлээгүй байна. За тэгэхээр энэ нь юу гэсэн үг вэ гэхээр одоогийн байдлаар энэ оройг сэтэлчих юм бол импульсийн хөдөлгөөн явах гэдэг нь гэсэн үг. Энэ оройг хэрэг сэтэлж чадах юм бол бүгдээрээ дээшээгаа импульсийн хөдөлгөөн явчихна. За хэрэг дээшээгаа импульсийн хөдөлгөөн явуул бидний нөгөө нэг зорж байгаа энэ нэг том цагийн спорт зон руу орох магадлал байна гэж харж болноо. Гэтэ энэ дээр нэлээд л хэрэг байх та. За ийм байна. Тэгээд ойлын хувьд бол бас нэлээд уналттай байгаа. За уналттай байгаа гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр одоо нэг спорт өгөөд бага зэргийн өсөлт орж ирэх магадлал харагдаж байгаа. Гэтэ яг бүрэн
зүйл байхгүй. Тийм учраас бас анзаарах хэрэгтэй тий. За 4 цаг дээр харах юм бол 4 цаг даунтрендийн хөдөлгөөнтэй. За тэгээд 4 цагийн интерестний хөдөлгөөн ороод ичгсэн байдалтай харагдаж байгаа учраас 30 минутын дээр бид нар ойл дээр юу анзаарах вэ гэхээр хэрэг 30 минут маань буцаа даунтренд рүү эргэчих юм бол бид нар ойл дээр энэ ойл ч унах гэдэг штий гэд одоо яаж болчихно гэсэн үг. Ингээд бид нар сэлцчих болж байгаа. За тэгээд нэг иймэрхүү байдалтай тий. Иймэрхүү байдалтай ч юм уу. Ийм арилжаа гарч болно. Гэхдээ ийм их нэг өндөр уналтын дараа бас буцаад ийм бусын хөдөлгөөн явах нь бас юу л бол тий. Бүгдээр ер нь харах хэрэгтэй гэсэн үг. За ийм байна. Тэгээд бүгдээрээ чинь 18 минут ярьсан байна. За видеоны ихэнд ямар хурдан ярьсан боловч тэг сүүл рүү гавгаасаа ам яа тийм ээ. Зурлалт юм байна уу. Тэгээд эх 7 хоногт бүгдээрээ арилж байгаа бас амжилтаасаа хийгээрээ. Тэгээд зарим миний шинжилгээг ойлгохгүй байгаа хүмүүсийн хувьд миний YouTube байгаа хичээлүүдийг үзээрэй. Хэрэг хүсэх юм бол миний бас онлайн курсыг худалдаж авч болно. За тэгээд тэр онлайн курс дээр болохоор яг өөрийнхөө арга барилаас гадна SMC стратегийн талаар бас юунууд оруулсан байгаа шүү. Видеонууд оруулчихсан байгаа. За тэгээд энэ ялангуяа энэ Forex хурдан сурах арга гэдэг энэ видеон дээр миний хувьд нөгөө нэг айлч онлайн сургалтын талаар нэлээд дэлгэрэнгүй хийчихсэн байгаа. Яшаа ороод үзээд авч болно шүү заяа. Нөгөө нэг зарим нэг ойлгохгүй яагаад заавал хоёр орой сэтгүүлэх гээд байгаа юм бэ энэ гэдэг сонь юм яриад байгаа хүмүүс маань ойлгоогүй байна л гэсэн үг шүү. За ингээд тийм юм байна. Бүгдээрээ эх 7 хоногт уулзцгаая. За тэгээд манай Telegram group байдаг хүмүүс маань болохоор 7 хоногийн дундуур 1-2 weekly podcast-аар уулзцгаая. Market update-аар уулзцгаая. Түр баяртай.